Монкартын мэргэжилтэнг олоорой. Юу? Латун агууланд Монкартын тамирчин уу? Тийм ээ. Майкл Чин тэгж хэлсэн. Тэгээд мэргэжилтнээр Монкартын нууцыг заалга гэсэн шүү. Өө, тэгвэл та ч гэсэн нууцыг нь заагаад өг гээд гуйгаад үзээч. Амаа цаац. Намайг толгой бөхий гэж байгаа юм уу? Гэхдээ л Монкартын мэргэжилтэнг олсон байхад муудах юу байх вэ? Монкарт. Энэ бол мангасуудын уралдааны карт унаж уралддаг мото спорт. Метроид болон хувирч ялагч болоорой. Драка яваарай! Чи түр хүлээгээрэй. Дра? Тэгээд чамайг ирэх хэрэггүй гэж хэлээ үсттэй. Би ч гэсэн Монкартын мэргэжилтэнтэй уулзмаар л байна шүү. Тэний. Яасан ч их ачаатай юм бэ дээ? Бид ямар зугаалганд явж байгаа юм уу? Дра. Болохгүй. Энийг чинь бүгдээрээ хамт идэнэ. Жаахан амарч байгаад явах уу? Ийм уулын оройд үнэхээр Кэт байгаа болов? Жаахан амарч байгаад явах юм уу? Үгүй, зүгээр. Тийшээ явж болохгүй. Гүнжтэй. Драка туслаарай. Нэг нь надад туслаач дээ. Зүгээр үү? Тийм ээ. Зэрлэг гахай юу даа? Тэгээд бүр 2-ын 2 шүү. Мончаа сайн байна. Хэнийг зэрлэг гахай гэдэг байгаа юм бэ? Мундаг юм бэ? Юм ярьдаг зэрлэг гахай байна. Зэрлэг гахай биш ээ, хүн байна. Тусалсанд үнэхээр баярлалаа. Юу вэ? Хүн байсан юм уу? Оо, Бүр урам хугарчихлаа. Ачийг чинь хариулмаар байх юм. Ач гэнэ. Идэх юм байвал янзтай да. Нуруу нуруу ёо. Ёо ёо. Энэ чинь нөгөө алдартай мангасын эл Луугийн толгой биш үү? А аа, энэ үү? Дуураймал байгаа мó? Юу? Дуураймал байсан ч гоё юм байна. Алив. Баярласан бол энийг чинь авчихъя. Хүлээгээрэй. Уучлаарай, наадахыг чинь өгч чадахгүй. Ойлголоо. Тэгвэл энүүгээр сольё. За, мэ. Хөөх, Луугийн толгой ингээд миний гарт ордгийн байж. Хөөй! Та хоёр зүгээр үү? Үгүй, ингэхэд та хоёр яагаад тас тэврэлдчихсэн байгаа? Лаура, энийг харж байгаарай. Драка, явцгаая. Мангасын илдээ буцааж авна. Тэр байна. Хөөй! Хей, миний мангасан элдийг буцаагаад өг. Энийг хэзээ ч өгөхгүй шүү. Энэ мангасан илд намайг өөрийнхөө эзэн болооч гээд байх юм. Аргагүй л надад буцаж ирэхийг хүсч дээ. Өө, зэрлэг гахай хүлээ. Би өөрийнхөө хайртай могойг өгсөн юм чинь миний мангасан илд гээд байна. Би зайлж байна. Үхье л гэж бодлоо. Йоо, өвдөд байна. Миний мангасан элд. Яа, энэ мөгдө. Хүлээж бай. Салдаггүй. Амьтанд өөр арга байхгүй л дээ. Мончо. Чи одоо яах гээд байна? Одоо шүү дээ. Эхлээрэй. Чи одоо юу идчихсэн юм бэ? Энэ үнэрийнэ. Сайн яваарай. Наана зогсооч ээ. Эднийг алдчихвал баларна даа. Чи юм бэ? Хаана вэ? Та битгий түлхээд бай л даа. Болохгүй. Миний хоол. Хоолоо? Балрах шахлаа шүү. Идэх зүйл ч үнэтэй шүү. Мундаг юм аа. Мангасан илдээ авч чалаа. Ийм юм болох гэж. Тийм шалтгаанаар мангасан илдээ өгч чадахгүй. Энэ хоолыг идчихтэл болох юм биш үү? Тэгээ аягүй их гэдэс өлсөөд байсан. Амттай юм аа. Гэхдээ та хоёр Монкартын мэргэжилтний гэрээг мэдэх үү? Монкартын мэргэжилтний гэрээ. Аа, тийм ээ, сайн мэднэ шүү. Нэр нь Тэдний хаана байдгийг? Энэ замыг л дагаад яваад байвал Монкартын мэргэжилтний гэрт очино гэсэн үг дээ. За, тэгвэл би тосгондоо хийх ажилдаа болохоор явлаа. Яа! Сайн яваарай. Дараа уулзъя. Э? Нээрээ нэрийг ч асуугаагүй юм байна штэ. Энэ Монкартын мэргэжилтний гэр юм уу? Гэхдээ арай л хуучин юм биш үү? Гүнжтэй. Одоо л Кейттэй уулзаж чадах нь байна. Уучлаарай. Мэргэжилтэн. За. Тэгээд юу хэлэх гэсэн юм дээ? Уучлаарай. Дотор хүн байна уу? Хүн байхгүй юм байх даа. Кейт гуай. Нэг гуйх юм гараад ирсэн юм аа. А ноён Жок, зөвшөөрөлгүйгээр орвол Аюултай шүү. Хулгайчийг барих занга юм байх даа. Хүн байхгүй байна. Хол явсан юм болов уу? Энээс цааш явахгүй байсан нь дээр байх аа. Гарцаагүй өөр нэг занга байгаа байх.